үгэлтэх нь гэж тэгээд Линжан Бенз тэ өнөөдрийн бичлэгээр хийтүүлээ Minecraft episode 2. Ерөнхийд бол episode 5 л да. Тэгээд бит 2 бол 8 их бичлэг хийсэн. Тэгээд ерөнхийд бол амар хөгжөө явсан. Тэгээд данч нөгөө хийсэн бичлэг маань жоохон чанар муутай тараад тэгээд бас ядчихад бичлэг маань амар шинэ хуваагдсан байсан. Тэгээд бит 2 ямар ч аргагүй болоод ерөнхийд бол шууд хийхээр шийдсэн. Арт ч байна уу? Би нэг даймонд олсон. Амар их даймонд болоод тэгээд би өөрөө нэг ганц соло бичлэг хийсэн. Тэгээд манай дүү хичээлтэйсэн болохоор би өөрөө соло бичлэг хийсэн байх юм аа. За тэгээд ийм автомат элевейтер хийсэн байгаа. За би танарт гэрээ гаднахаас нь харуулъя заяа. За ингээд автомат элевейтер би нөгөө ямар хүн бэлээ нэг тийм Зака бүр өмнө нэг юм нэг Монгол гэртэй юм бирж исэн штэ. Тэгээ би Монгол гэртэй юм бэрий гэж утсан юм аа. За тэгээд тэр дээр болохоор мод байна гэж одоо тэгээд дээр нөгөө чест гэдэг нүүн байгаа. Тэгээд энэ болохоор Монгол гэр байна. За энэ бит хоёр амар фарын цуглуулсан. Ерөнхийд бол 3-4 өнөө тоглоо. Тэгээд данч бит хоёр нөгөө юугаа яаж чадаагүй. Тэр чөт юу дүүлээ. Бичлэг маань ингээд сонирн болоод тэгээд бит хоёр бичлэгнийх амар сайн хийж чадаагүй. Тэгээд би мортоосан байгаа. Тэ. This my mer. Тэр тэгээ бүр яг эн чинээс нүүт юм уу гэж утсан чинь баялаг гэхдээ үж дараад амар их даймонд болдоод тэгээ ерөнхийдөө бол би нэг юм болсон байт юм. Миний айрон уцнууд бүгдээрээ өвдрөө тэгээд фул айрон болсон. Тийм тэгээд нэг даймонд пикакс болсон байт юм. Манай дүү нүү амар их үхээд идэх болохоор би тут нөгөө айрн утс хийж хөсөр арахгүй болсон гэдэг. Ямар даймонд утс алдаа тий. За тэгээ манай гэрний гаднаас юм харагдсан. Би ингээд өөрөөхөө мориг ингээд том зайтай газар үлдчих тий. Зарим ингээд алдаа. Тэр махцах аймаг үлдсэн. Одоо ч үлдчих яат хийчих болохгүй юу? Тэгэхгүй. Тэгэхээр нөгөө ярээ сонсохдохгүй. Муу сонсохдохтэй. За тэгээд манайх Ender Portal-т болсон баа. Nether Portal-тай. Тэгээд Nether Portal-о Obsidian олж хийсэн байгаа. За энэ дэр болохоор манай storage юу энэ гол болохоор юу гэдэг юм? Нөгөө ингээд plank mod plank гэдэг. Энд болохоор нөгөө village-с олсон юм бүх юм байгаа. Тэгээд нөгөө битүүрийн нөгөөний тэр юу байгаа шүү дээ. Тин тус нүүд байгаа. Битүүр хараахан нүүлгийгөө залхуурээд тэгээд энэ дээр болохоор битүүрийн бүх алсан хэрэгтэй гээд энд хийцэн үү дээ. Энэ колор нөгөө махацхаа шаждаг. Тэгээд энэ дээр болохоор хоосон байгаа. Энэ дээр ч бас хийх юм алдаагүй. Энд болохоор нөгөө бүх юм шатаан. Энд болохоор ингээд гой чил тайм гэж хийсэн байхгүй. Танд нөгөө юу байна уу? Имейл байхгүй шүү дээ. Оо. За тэгээд манай унтлагын өрөө. Энэ зураг байгаа займ гой трик харуул. Миний өрөө. За тэгээд юм бэ. Энд дээр гівтэл унтна да. Тэгээд би өөрөнгө гэсэн 1 2 3 юу хийсэн байгаа. Тэгээд тэгээд нэг юм их байна. За манай дүүгийн өрөө болохоро юм байна. Тэгээд нэг юм их байна. За. Так. Нэг юм их үтэй. За энд болохоор хоол хийн бас гоё кичэн бийсэн байгаа. Одоо тэнд байгаа юмудаа бичлэг хийж байгаа юм чинь нүүл хийж ирээ да.
За тэгээд тэр юмудаа нүүлэх гэж очихоор болжээ. Тэгээд тэгээд бид хоёр унтахгүй 3 хоног болчихжээ. Тэгээд биднэр л энэ Phantom гэдэг үү лөө биднэр дайраад байгаа. Аа, what are you guys? Хүрээд ирэлтэй үү дээрээ тэр. Шаттын бол хүрээд ирэв. Ямар том юм. Тэгээ унтаад өглөө олгочоод. За тэгээд юу байцхан тэгээд түрүүн яг өглөө болцоод уулзъя гэсэн үед нөгөө миний нэг зүйл бичлэг маань ноцсон байгаа. Тэгээд өглөө болоод ерөнхийдөө кейв руу орж байгаа яг хэсэг нь харагдаагүй байгаа. За тэгээд яг кейв руу ороод дунд хэсэгт явж байгаагаар нь явж байгаа шүү. Тэгээд богинохон бичлэг болсон бөгөөд ерөнхийдөө бол тийм байна. За тэгээд бичлэгээ тухтаах үзээрээ. Тэгээд subscribe and like. За тэгээд бичлэгээ үзнэ. Энэ бас skill том байна. Танд. Тут чи наталчлаа. Редстонуудыг аваарай. Би редстонаас л хэрэггүй юм дүрцсэн юм. За ийшээ өрвөн. Зомбиг сүхэр дүрв цогчдаг. Ур даймонд болтго. Бич бич амгач дөө. Эш. Аа бич. Нихтэ шүү. Яа, нихтэ. Надаа одоо 14. Тэр бич энэ төгч. Хм. Тэгэж тайн уур даймонд байна. Таатай л их хөрх юм. Тэнд. Шүтэн. Тэгээд тэгээд өнөөдөр юм хэд бол даймондар төгсөж гин. Тэгээд үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд лайк энд шир бас subscribe дараарай. Тэгээд линжа байлаа.